шударга ёс хуулийн засаглалыг сонгож хэрэгжүүлж болохгүй гэж бодоод байгаа. Өнөөгийн хууль зүйн сайдын үед гаднаас хүн хулгайлж иржсэн 3 гарыг хугалж тамал зовоож амь насанд нь хүржсэн л да. Эннийхээ төлөө өнөөгийн хууль зүйн сайд уг нь уучлал гуйх ёстой. Энэ албан тушаал хашиж явах ёсгүй юм байна. Ерөөсөө үндсэн хуулийн цэцээс Монголын түүхэн төрийн өндөр алба хашижсэн хүн хууль зөрчсөн, хэрэг үйлдсэн гэж чөлөөлөгдсөн, огцорсон хүн бол өнөөгийн хууль зүйн сайд байгаа. Тийм учраас өнөөдөр энэ албан тушаал хашаад байж ах чим боломжгүй. Надаас хэвлэлийнхаа асууж исэн ерөнхийлөгчээр нь ямар ажил хийдэг юм бэ гэж. Ямар ажил хийж болдгүй гэж. Тэгээ миний хариулт бол ерөнхийлөгч болсон хүн бол өмнө нь бодож байсан ажлаа л хийдэг. Өмнө нь одоо айж явсан юм уу өмнө нь хийж байсан ажлаа л үргэлжлүүлдэг байхгүй юу? Хүн гарч ирээд ерөнхийлөгч боллоо гингүүтээ цоо шин хүн бол мэдээж болж хөвөрдөг. За та бүхэнд асуух асуулт байна уу? Тэгэхээр миний дараачийн зүгээр нэг харж байгаа юм. Өнөөдөр манай хууль шүүхийн байгууллага үнэхээр одоо дэндүү нэр хүндийг унгах ийм байдал руу оруулж байна. Тэгээ би хувьдаа боддгийн Монгол улс шүүхгүй байснаас Монгол улсыг нь хууль зүйн сайдгүй байсан дээр юм байна. Монгол улс өнөөдөр шүүхгүй байснаас ерөнхийлөгч хүү байсан баг дээр шүү дээ. Тэгэхээр өнөөдөр хууль шүүхийн байгууллагыг хамгаалах нам алга байна. Тийм үйлдвэрчин алга байна. Тийм ам алга байна, хэвлэл алга байна. Ц.Элбэгдорж дээр ч адилхан. Надад одоо өөрийн байгуулсан нам алга, өөрийн одоо худалдаад авсан телевиз алга. Уг нь Монголын хууль шүүхийн байгууллагад бас агс дэвшил гарч байсан юм шүү гэдгийг би энд хэлэх ёстой хүний нэг нь л. Авилгын индекс гэж байдаг, авилгын төвшин 120 дээр байсан авилгын төвшин 70 болтол бууж байсан бас үе байдгийг. Та нар гайхчихж магадгүй 50 байраар Монголын авилгын төвшин сайжирж ирсэн. Энэнийг нөгөө олон улсын байгууллага Лондонд төвтэй олон улсын байгууллага гаргаж ирж байсан. Монголын хууль шүүхийн байгууллагын нэр хүндгээд аваад үзэхэд 16% байсан. Нэг үе. Дараа нь 64 болтлоо өссөн байгаа шүү дээ. Тэр олон хуулийг батлуулж тэр их ажлыг хийсний дараа энэнийг Герман төвтэй олон улсын байгууллага дүгнж гаргаж ирж байсан. 16%-тай judiciary integrity гэж юм байдаг. Judiciary integrity гэдэг нь Монголд 16 байснаа 64% болж өслөө гэж. Ардчлалын удирдагчийн амь насыг Санжаа сүрэнгийн зоригийн амь насыг хөнөөсөн хэргийг Монголын хууль шүүхийн байгууллага, хуулийн байгууллага олон жил мөрдөж алуурчдын оллоо гэж шүүхээр шийдвэр гарсан. Тэгэхээр иймэрхүү одоо агц дэвшил Монголын хууль шүүхийн байгууллагад байсан юм шүү гэдгийг энд хэлэх нь зөв байх. За тэнд гар өргөлөө. За ингээд цуваад асуучих 50. Годолцох цаг ирж байгаа болов уу гэж үү? За. Тэгэхээр би зүгээр өчигдөр би өөрийнхөө фэйсбүүк дээр нэг өмнө нь хэлжсэн үгээ бичсэн. Ц.Элбэгдорж прокурорын байгууллагын ой дээр очиод намайг барьж хий, манай дүүг барьж хий гэж баахан загнасаар байгаа л ингээд прокурорын байгууллагаар одоо хэрэг мөрдүүлээд намайг барьж хийжсэн гэж. Тэгэхээр инквайрийн тэр одоо баривчилжсэн юм нь бүр инквайрд уучлал үзүүлсэн би их сайн сандгийн 2013 оны 8 сарын 1 шүү дээ. Энэ тоог санахаар надад нэг тийм жоохон тийм эвгүй байдаг л да. 8 сарын 2-нд миний ээж өөд болсон. 13-нд нэг өдрийн өмнө би инквайрт уучлал үзүүлсэн байдгийг. За тэр яах вэ?
Тэгээд тэр прокурорын байгууллагын ой дээр хэлсэн үг бол 2015 оны 8 сарын 14-нд хэлсэн үг байгаа шүү дээ. Инквайрийг уучлснаас хойш 2 жилийн дараа хэлж байгаа үг. Би тэр үед яг өнөөдөр болох гэж байгаа юмыг л ярьж ирсэн. Монголын төрлөө хулгай хийдэг, хууль шүүхийн байгууллагаас зугтдаг. Тийм улсууд мирааж байна. Тийм улсууд тэр шулмын армийг бий болгоод Монголын ард түмний тэр сэтгэл санаа тархийг угааж байна. Ийм аюул болох нь байна шүү. Энэ хууль шүүхтээр шудраг ёс тогтооно гэдээ явж байгаа энэ хуульчдаа төр нь хамгаалах ёстой юм шүү. Тэн дотор ганц нэг буруу ажил хийсэн хүн байж магадгүй. Гэхдээ хуулийнхан бүх мэрэгжлийн хүмүүс шиг бид нар сэтгүүлчид юм бичгтээ мэрэгжлийн сэтгүүлч арай голтой юм бичдэг, арай голтой юм нэвтрүүлдэг штэ. Эмчнэр адилхан штэ. Тэр одоо зураг нь ямар байна, тэр X-ray нь ямар байна, аль эсвэл шинжилгээ нь ямар байна гэж дүн гаргадаг. Хуульчид яг мэрэгжлээрээ хууль барьж ажилладаг. Бас голтоо шийддэг юм л да. Тэгээд ийм одоо дайралтууд бий болно шүү гэдгийг би өмнө хэлж лээсэн. Одоо яг энэ үйл явц болж байгаа. За дараачийн асуух асуулт. За тэнд хамгийн цаатал. За дараа нь чи. Өө. За. Одоо сүүлийн үед зоригчны амнаас би асуудал нэлээ уцаар тавьдаг шүү дээ. Өөрсдөө сайд нь одоо тэр хүмүүсийг одоо хэлсээр ингээд би тэр түрүүчийн асуултан дээр нэг хариулт нэмчихэд хөө. Тэр нэг омс хозооно гэдэг. Би хэн ч ямар ч албан тушаалтай бай өнөөдөр яг ажил дээрээ байна уу, албан тушаалгүй байна уу? Хууль шүүхийн байгууллагаас дуудвал яваад оч гэдэг ийм л одоо ойлголттой хүн штэ. Намайг тэр зангиагаа зүгээд гутлаа тослоод оч гэдэг гээл ингээ бичээд байдаг. Тэр үл зүгээр л хууль шүүхийн байгууллагад үзүүлэх хүндэтгэл монголчууд эмчид үзүүлэх гэж явахдаа усанд ороод дотор хувцас солиод очдог штэ. Монголчууд сонгуульд оролцох гэж явахдаа хамгийн сайхан хувцас өмсөд явдаг байхгүй юу? Чи хууль шүүхийн байгууллага дээр очиж байгаа бол дуудсан үед нь л очих ёстой шүү дээ. Инквайрийг 12 удаа дуудсан юм байгаа. Энэнийг та нар баг өнөөдөр сонсож байгаа юм шиг сонирхож магадгүй. Нэг дуудаад очиагүй, хоёр дуудаад очиагүй, 12 удаа. Ажил дээр нь очиод юм тодруулъя гэсэн тодруулж чадаагүй. Тэгээд тэр хуулийн байгууллага аргагүй ихэнд тийм одоо баривчлага хийсэн байдгийг. Тэр инквайрт холбоотой хэрэг гэдгийг өмнө нь хууль зүйн сайдаар ажиллаж исэн хүн нөгөө авилгалтай тэмцэх газрын шинэ удирдлага томилогдонгууд 16 хавтаст хэргийг инквайр дээр мөрдөөд бэлэн болгоцсон байсан. Өнөөгийн хууль зүйн сайд шүү дээ. Тэгэл тэр асуудлыг авч үзэл авилгалтай тэмцэх газар шүүх рүү шилжүүлсэн байдаг. Тэр нөгөө тодруулах гэж оролдоод 12 удаа дуудаад ирэхгүй болохоор нь тэр баривчлага нь явсан байдаг. Сая нэг дуудлаа гэж нэг уг нь очоод тэр хууль шүүхийн байгууллагын тэр хүмүүсийн асуух тэр зүйлд нь хариулт өгчих ёстой. Бид нар өөрсдөөсөө нэг юм соёл нэвтрүүлэхгүй бол хууль шүүхийн байгууллага хүндлэхгүй бол өөр хинж хүндлэхгүй. Би өвдөө тэгж боддгоо. За зоригтой холбоотой асуултыг. Тэгэхээр энэ асуудал бол таныг төрийн байгууллагад анх яг одоо энэ яа асуудал бол шалгалтаа тэгээд шүүхээр шийдэгдсэн шүү дээ. Одоо ингээд бүх юм эсрэгээр болчихсон байна. Тэр одоо олон нийт ч гэсэн юм шалгах энэ прокурор бол энэ хуулийг үнээр энэ хүмүүсийг хилэгдүүлжээ гэж хэлж таны харж байгаа үнс тань ямарсан тухайн мэдээлэл тань нуутаас юм гаргасан. Энэ тал дээр та хатгаа бас тэр байх гэсэн үгээр санагдахгүй гэж. За Санжисүрэнгийн зургийн амь насыг хөнөөсөн хэрэгтэй холбоотой та ерөнхийлөгч байсан. Та өнөөдрийн байдлыг яаж харж байна? Тэгэхэд одоо яаж харж ирсэн бэ гэдэг ийм асуулт асууж байна. Тэгэхээр би энд хариулъя гэж бодож байна. Ер нь альва хүн амны хэрэг ялангуяа ийм төр нийгмийн зүтгэлтний амь насыг хөнөөсөн хэрэг хоёр шаттай л байдаг. Нэгд нь алуурчны нь болох ёстой. Манай хуулиарч адилхан. Дараа нь алуурчин нь тэр одоо захиалагч өнөөгийн хуулиар бол хатгагч гэж бичсэн байгаа. Тэрнийг зааж өгөх ёстой, түүнийг нь олох ёстой. Тэгэхээр миний харж ирснээр бол энэ хэрэг ер нь цаашаа тэртээ дэргүй 3 шаттай юм байна гэж би хардаг байсан. 3 дахь шат нь юу вэ гэвэл ямар учраас энэ хэрэг ийм удаан илэрхгүй байсан юм бэ гэдэг. 2000 одоо 1998 оны хэрэг шүү дээ, тийм биз дээ. Тэгэхээр 21 жил. Тэгээд ямар учраас одоо энэ хэрэг тэр 20 жил илрээгүй вэ гэдэг ийм 3 дахь шатыг бас үзэх хэрэгтэй болж байгаа юм байна гэж бодож байсан. Одоо нэг 4 дахь шат гэж гарч ирж байна. Миний харж байгаагаар. Тэрний Нямдоржийн зохион байгуулж байгаа шат. Ямар учраас Нямдорж ийм үйл ажиллагаанууд хийж байна вэ гэдгийг одоо өнөөдөр Нямдоржийн хууль зүйн сайд байхад шалгаж чадахгүй бол хэзээ нэгэн цагт энэ Монголын ард түмэн түүний хариуг нэгчил таараа, шалгаж л таараа. Тэгэхээр энэ хэрэг бол
дөрвөн шаттай явах юм байна гэж би боддог. Зүгээр зоригийн хэргийн хувьд өөр нэг юм бол тэр шүүхээр шийтгэгдсэн алуурчт нь амьд байгаа. Учир нь олдно гэдэгт бол би ерөөсөө эргэлзэхгүй байна. За одоо энэ бол үндэсний аюултай зөвлөлийн гишүүнээр ажилласан. Таны манан мах бүлгэл буюу энэ хонглыг бий болгосон энийг чинь нураахын тулд өнөөдөр үндэсний аюултай зөвлөлөөр аюултай хүмүүсийн газрын дарга, ерөнхий шүүгч, прокурорыг үндэсний аюултай зөвлөмжөөр томилдог ийм зүйлийг одоо бий болголоо. Тэгэхээр та энэ дээр ямар байсуултай байгаа вэ? Хоёрдугаар та хурц зэгдэх хүнтэй юу нэг нэгээр нас авах дараа нь хурцаа асуучих тийм үү? ямар холбоотой юм бэ? За. Гурлаар таныг болоод байж байгаараа байж. шудрагаас гэж ярьсаар ирсэн. Хурц. Ард түмний нүдний давдал шудраг бус зүйлийг та хийсээр ирсэн юм байна. Таны үүсгэсэн шудраг бусын хонгол өнөөдөр маш олон хүмүүсийг хилмиглүүлсэн чирсэн. За. Тэгэхээр та бол Монголын хууль шүүх прокурорын байгууллага Монголын ард түмний өмнө маш их хэм хийсэн байна гэдгийг бол өнөөдөр олон нийтийн захирал хүчээгээр маш олон илэрхийлж байна. За болсон байна. Тэгээ. За. Тэгэхээр хурц шудраг усын хонгол нэгдэх нь юу вэ? Үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн одоо гаргасан шийдвэр гэж. Тэгэхээр зүгээр үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн энэ одоо их хурлд оруулсан хууль өнөөдөр батлагдах уу, батлагдахгүй юу? Тэр бол нэг тийм асуудал бараг биш болчихлоо доо. Ер нь энэ асуудал өнөөдөр батлагдахгүй бол дахиад ийм орлого хийн орж ирнэ. Нэгвээр хэлбэл өнөөгийн байгаа ерөнхийлөгч бол тэр айдас гэдэг юмыг энэ улс төрчдийн зүрхэнд суулгаад өгч байгаа. Тэгээд энэ зоригийн хэрэг энэ одоо яригдаад байгаа саяын асууж байгаа олон зүйл бол зүгээр л энэ улсуудын сэдв шүү дээ. Та бүхэн мэдэндээ энд байгаа олон жил сурвалжлага хийсэн сэтгүүлчд бол бараг уншиж байгаа. Ер нь парламентын сонгуулийн өмнөх хавар юм бол ингэж эхэлдэг. Дараа нь юм ширүүсдэг, сэдвээ олж авахын тулд улс төрчид өрсөлдөг, улс төрийн амьдралаа сунгахын тулд өрсөлдөг. Би энэ хууль зүйн сайдын гаргаж байгаа аашийг надаас асуух юм бол зүгээр л улс төрийн амьдралаа сунгах гэж байгаа л арга шүү дээ. Та олон жил улс төрд байлаа, яв баргээд ингэхээр л надад ийм мундаг сэдв байна. Ийм одоо мундаг ажил байна. Гэл ингээд хэлжил явах намдаа сонгогчдоо хэлэхэл арга шүү дээ. Тэгэхээр зүгээр би түрүүн хэлсэн үндэсний аюулгүй байдлын зөвлөл бол үндэсний аюулгүй байдлын зөвлөл биш, зүгээр л ийм аюултай байдлын зөвлөл болж хувирсан. Одоо та бүхэн мэдэндээ хуулиас зугтаж исэн хүн, шүүхээс зугтаж исэн хүн ер нь тэр үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн дарга болоод өөр юу хийх юм бэ? Өөрийнхөө гадаад дотоод хамтарч исэн тэр хамсаатнуудынхаа хэргийг алга болгож байгаа. Тэр одоо 280 сая доллар, тэр 800 тэрбум орчим төгрөгнийхөө хэргийг 46 сая одоо төгрөгөөр хаалгаад явж байгаа. Өчигдөр нэг бахан хэрэг дуусч яхад тэр тухай ерөөсөө дурдчихгүй байгаа. Хамсаатнууд нь гэж яригдаад байгаа нөгөө та нарын шаардаад байдаг жижиг дунд үйлдвэрлэлийн сангаас зээл авсан тухайд урахчгүй байгаа. Энэ ойлгомжтой. Энийг би нөгөө сонголттой асуудал болгож одоо хэрэгжилж гин гэж ингэж л хэлж байгаа. Хурц гэдэг хүнтэй би зүгээр л өмнө нь бүр ерөнхий сайд хийж яхад тэр хүн өмнө нь энэ тагнуулын байгууллагад ажиллаж байсан. Дараа нь ажил үүргийн шугамар л хамтарч ажилладаг ийм л байдалтай байсан. За тэр шудраг усын хонгол гэдэг дээр энэ одоо 5 жил үргэлжилж байгаа кино штэ. Би зүгээр тэгээд хэлчихье. 2016 оны 6 сард би одоо энэ бол энэ өнөөдрийн энэ явагдаж байгаа энэ үйл ажиллагаа бол эртнээс төлөвлөсөн төлөвлөгөөгөө л хэрэгжүүлж байгаа. Монголын төрийг авна. Энэ ард түмэнд ийм айдас хүйдэс бий болгоно. Хүн бүхэнд ийм юм үзүүлнэ. Тэгээд ийм аимшигтай юм үзүүлээд дараа нь ингэж гарна. Тэгээд энэ гарсан юмаа ингэж хэрэгжүүлнэ гэдэг үйл ажиллагаа хэрэгжүүлж байгаа. Манай ихэнх улсууд энэ дотор бараг цөөхөн байдаг. Социализмын үед социализмын эсрэг дуурдаг хүн гэж маш цөөхөн байсан. Өнөөдөр ардчлалын үед яг үндэ ардчлалтай гэж байгаа боловч ардчлалын төлөө түүнийг хамгаалахын төлөө дуурдаг хүн маш цөөхөн болсон. Энэ бол тийм л байдаг. Энд нэг тэгээд айхтар одоо бодоод байх юм байхгүй. Намаа хэн хараадгийг би сайн мэднэ. Намаа хэнээр харааддгийг мэднэ. Хэдэн зуун одоо тороолын нөгөө шулмын айрамтайг би мэднэ. Элбэгдоржийг хараана гэдэг бол зүгээр л өнөөдөр Элбэгдоржийг өөрөөсөө илүү хүн болгох гэдэг бол хэцүү шттэ. Энэ хэцүү ажлыг л 5 жил хийж байгаа. Одоо цаашдаа ч үргэлжлүүлж хийн. Элбэгдорж өөрөөс нь илүү муу хүн байх ёстой. Элбэгдорж өөрөөс нь илүү хулгайч байх ёстой. Элбэгдорж өөрөөс нь илүү шудраг бус хүн байх ёстой.
Тэгэхээр би нэг юмд гайхдгийг. Харин ингээд 100 хүн зогсцсон байхад 2 хүн одоо над руу сошиалоор бичдэг шүү дээ. Та хизээч нуурч өгч болохгүй шүү. Таны хийжсэн ажлыг бид мэднэ. Дэмжсэн хэвээрээ байгаа шүү гэд. Яахаар ийм цөөхөн ч гэсэн одоо ганц хоёр ч гэсэн хүн байгаад идэх юм бэ. Энэ бүхэн дууг нь бүгдээрээ автсан байх ёстой шүү дээ. Эдний одоо найруулсан тавьж байгаа энэ үйл ажиллагаагаар бол тэгээд одоо яг тодорхой юм руу орвол за тэнд гар өргөсөн. За энд. Шүүгчийг өнөөдөр хийн шүүх вэ? Прокурорыг хийн шүүх вэ? Өнөөдөр хэрэг сэжиглэгдэж байсан шүүгчийн шоронд амиа холбогдсон. Прокурор нь хүнжил дотроо байлцлаа. Тэгэхээр энэ тогтолцоог өөрчлөё. Үндэсний айхгүй байдлын зөвлөгөөс зөвлөмж гаргаад энэ шүүгчийн гишүүн байдлын тухай хууль энэ хуулиуд өөрчлөлт оруулахаас маш энэ хууль хэлтийн байгууллагын удирдлагч нь өөрөө сайн талаараа сайн дураараа би ингээд хөөж өгье гэдээ огцрогдохгүй юм байна. Огцруулдаг ихээр бүр хүрээгээд ингээд байгаад их юм. Тэгэхээр өөр ямар гарц гаргалгаа байгаа юм бэ? Энэ хууль шүүхийн байгууллага энэ улс төрчдөө нэг болох. За ингээд таныг ерөнхийлөгч байх үеэс ахуулаад энэ тогтолцоо би илүү эрчимтэй бий болсон гэж ярьдаг юм уу? Тэгэхээр эндээ та ямар хариулт өөр ямар гарц байгаа? Бид нар бол өөр ном уншаад байгаа хүн. Би арай өөр ном уншдаг. Одоо асууж байгаа улсууд бол мэдээж өөр ном уншиж байгаа, өөр юм үзэж байгаа. Тэгэхээр зүгээр дэвшлээ хадгалаад явчих хэрэгтэй байсан. Өмнө нь тэр 16 байсан шүүхэд итгэл 60 хэд болж байсан бол тэрнийг бид нар нэмэх ёстой байсан. Би 11 хууль санаачлаад оруулсан 7 хууль нь батлагдсан. Гэхдээ тэр нь бас нэлээд засвартай батлагдсан байдгийг. Тэр үлдэжсэн 4 хуулийн санаачлаад энэ үйл ажиллагааг цаашаа улам үргэлжлүүлээд явах ёстой байсан. Тэгэхээр мэдээж шүүгчийг юм уу хуульчийг аль эсвэл одоо гэмт хэрэг үлдэж байгаа хэнийгч бай улс төрч бол шүүхгүй. Шүүх хуулийн байгууллаганд энэ асуудлаа шийдэх ёстой. Тэнд муу юм байгаа бол тэнд одоо засах шаардлагатай юм байгаа бол шүүх хуулийн байгууллагаар нь засагддаг. Тэр зоригийн одоо алагдсан хэрэг дээр ч гэсэн шинээр нөхцөл байдал үүслээ шүү дээ. Тэрний тэр прокурорын байгууллагад хандах ёстой. Тэр улсууд нь хэрэг үүсгээд явах ёстой. Зоригийн хэргийн мөрдөж явах хугацаанд ч гэсэн тэнд одоо янз бүрийн шалгах шаардлагатай, эргэж авч үзэх шаардлагатай асуудлууд гарч ийн гарахгүй байна гэж хэвлэлээр ярьдаг байсан шүү дээ. Тэр бүхнийг нь прокурор дахин шалгаад ингээд хянаад явдаг. Тэнд оролцож байсан тэр 3-4 шатны бүх шүүгчид, бүх хуулийнхан тэр хэдэн зуун хүн одоо тэр Ц.Элбэгдорж дээр нь сууж байгаа болоод ч юм уу түүний одоо дур зоргоор түүний дур зоргыг хэрэгжүүлэх гэж ажиллана гэж бол байхгүй шүү дээ. Гэхдээ тэнд одоо алдаа гарсан бол түүний хууль шүүхийн байгууллага нь өөрөө шалгаад л явах ёстой ийм л зүйл байгаа. За энэ (2015) онд улсын их хурлаар гарсан нэг сойрхон баталсан нэг одоо олон улсын гэрээг надад огт ярьдгүй шүү дээ. 2015 онд гарсан. Зандаа хүүгийн их болд өөрөө гарын өсөх зурсан байгаа. Та нар олоод аваарай. Тэн дээр юу гэсэн байсан бэ гэвэл Оростех компанид одоо бүрэн эрхээ шилжүүлж байгаа. Нэггээр хэлбэл Оростех компани гэдэг бол хүнд худалдах, хүнд одоо асуудлаа шийдэхийг тэр эрхийг Оросын талд шилжүүлээд өгсөн байсан. Хэрвээ Монголын 51% асуудал яригдсан бол тэрний хэн нэгэн зарах гэж байгаа, авах гэж байгаа бол үндэсний аюулгүй байдлын зөвлөл хуралдах байсан байх. Засгийн газар шуралдах байсан байх. Хүнд байгаа 49-ийг авчрах гэж байгаа бол хүнээс авах гэж байгаа бол тэр аюулгүй зөвлөл хуралдах байх тухай асуудал ерөөсөө байхгүй. Тийм л юм. За тэр. Би За байж байгаа ганц хүтээр дараа нь уран зураг дээр за. Шүүхийн одоо за ойлгосон. Аль хэргийг ямар шатнд хэн гэдэг шүүх үү, ямар байдлаар энэ шудраг бусын хөнгөлчин бий болоод байгаа шүүхийн процесс бий болоод бүгдийн тайлбарласан. Яаж энэ хөнгөлөөр чирсэн дөрвөлж явтаа уулзсан энэ төрийг бүх зүйлийг ярьсан. Монголд яаж ийм байдлаар Монголд яаж шудраг эс тогтоход шүүхэн шийдээд энэ хүн гэмт хэрэг үлдсэн байна гэдээ 3 шатны шүүхээр яваад шийдсэн. Та нар зүгээр шүүхийн бүх баримт бичиг харин шүүхэд хийсэн тэр одоо шинжиллийн үр дүнд шүүх хурлын бүх материал илүү байгаа. Дээрээс нь үзмээр байгаа бол та нар шүүх хурлын тэр бүх видео бичлэгийг аваад үзэх хэрэгтэй. Одоо энэ шүүхийн байгууллага тэрнийг бүгдийг нээлттэй тавьчих хэрэгтэй. Тэгээд тэр прокурорын байгууллага тэр улсын яллагч нь ямар зүйл олоод ямар зүйл болохгүй байгаад ялж исэн гэдэг тэр асуудлаа гаргаж ир тавиад яв. Тийм учраас шүүхийн тэр цаасан дээрч байгаа видеогоорч байгаа хүмүүсийн тасдаж авсан үзүүлж байгаа видео гарч ирээд хэлж байгаа тэр бүх юмд итгэх биш. Яг тэр бодит материал руу н орох юм бол илүү үндэслэлтэй юм нэгдүгээрт харагдана.
Би зүгээр энэ юуг харуулж ийн гэвэл Монголын хууль шүүх нь одоо энэ авилгал гэдэг юм уу хэрэг хийсэн хүмүүстэй хариуцлага хүлээлгдэг биш. Одоо энэ нь эргээд энэ улсууд нь гарч ирж хууль шүүхийн байгууллага доош нь хийдэг, татаж унагадаг ийм системийг дээрээсээ ингээ системтэй явуулж байгаа үйл ажиллагааны зүгээр л үргэлжилнэ шүү дээ. Өөр юм ерөөсөө байхгүй. За. Тийм байхгүй. Би түрүү нэг юм яриандаа хэлсэн шүү дээ. Бүгдээрээ нэг сургалтанд хичээл дурлага авлаа гэж. Энэ бол цэцрүү өгж байгаа зүгээр л ээлжит одоо урилга шүү дээ. Цэцэн дээр үнэхээр шударга байж чадахгүй юу? Мэдээж альч талаас нь харсан гэсэн үндсэн хуулийн цэц гэдэг бол үндсэн хуулийнхаа үгсгийг хамгаалдаг. Чимэдгоо хэлдэг байсан бүр үжил санааг нь хамгаалах ёстой гэж. Энэ талаас нь авч үзэх юм бол энэ мэдээж үндсэн хуулийн бус үйл ажиллагаа. Тэгэхээр тэд нар бол энэ одоо ээлжит хичээлдээ бүдэрхүү аль эсвэл одоо бүдрээгүй дүр үзүүлж өнөөгийн энэ одоо явж байгаа зүйлийг цаашаа хууль ёсны дагуу гэж ингэж харж үргэлжлүүлэх үйл гэдэг байгаа. Ганцаараа. Энэ дээр зүгээр нэг зүйл хэлээ. Өнөөдөр нэг 11-ээс сарлсан улсын их хурлын нэгдсэн чуулган чинь хуралдахгүй байх шиг байна шүү дээ. Тэгэхээр тэд одоо жишээлбэл юу хүлээгээд байгаа юм. Би зүгээр энд одоо хэлэх гэсэн одоо энэ нэг үндэсний аюулгүй байдлын зөвлөл хуралдсан энэ хуулиудыг оруулж байгаа нэг шалтгаан яриад байна да. Нэг аюултай бичлэг байгаа юм шиг байна шүү дээ, тийм үү? Нэг хүн тамалсан, зодсон, тийм аимшигын одоо яасан бэлээ? Эрүүдийн шүүсэн тийм бичлэг байгаа л гэдэг байгаа. Тэгээд тэр улсууд нь эрүүд нь шүүгдсэн. Тэгээд тэр улсууд нь одоо хэлсээр тийм өндөр ял авсан гэж. Би зүгээр энд нэг юмд итгэлтэй байдаг. Яг Санжаа сүрэнгийн зоригийг ямар алуурчд амь насын хөнөөсөн бэ гэдгийг нэг л хүн харсан шүү дээ. Хэн байж таарах вэ? Үгүй. Тэр бол Санжаа сүрэнгийн зориг өөрөө. Тийм биз ер нь бол яг өөрийг нь алж байгаа тэр хүмүүсийг хамгийн сүүлд харсан хүн бол. Тэгэхээр зүгээр би ингэж боддог. Өнөөгийн хууль зүйн сайд бол зоригийн алуурчдаар зүгээр бахархдаг хүн байхгүй. Тийм хууль зүйн сайд жишээлбэл зоригийн алуурчныг илрүүлэх үү. Өнөөгийн хууль зүйн сайд зоригийн аллагыг гарсан хууль зүйн сайд байх хугацаанд зоригийн аллагыг зохион байгуулсан байж магадгүй байсан хүмүүст хууль зүйн сайд байхдаа сайд биш байхдаа ч үйлчлэгээ үзүүлж байгаа юм шиг ажилдаг байсан. Тийм хүн байж болох уу? Та нарт би зүгээр нэг жишээ хэлье л да. Одоо та нарын өмнө сууж байгаа Ц.Элбэгдорж байна. Ц.Элбэгдоржийг алчиж гэж бодъё. Миний алуурчны хойноос Ц.Нямдорж явах уу? Яг чин сэтгэлээсээ. Тэрний хүн хатгаж байгаа зохион байгуулж байгаад алуулж гэж бодъё л да Ц.Элбэгдоржийг. Тэр зохион байгуулагчийг олохын төлөө явах уу? Та нар зүгээр боддоо. Яг өнөөдөр намайг харааж исэн шиг 90 хэдэн онд зоригийг тэгж л хараадаг байсан бид нарыг. Тийм уур амьсгал байсан. Энэ аллагаас хэн дандаа хожиж исэн, ямар нам хожиж исэн, ямар хүмүүс зүрхэндээ мөнхийн шархтаа явж исэн. Энэнийг бол юм мэдэх улсууд нь мэднэ. Та нар үнэхээр тэгж итгэж байна. Одоо Ц.Нямдорж энэ дээр шударгаас тогтоох гэдэг ингэж яваад байна гэж. Би зүгээр л улс төрийнхаа амьдралыг одоо цаашаа уртсгах гэж сэдв болж авах гэж л явж байгаа хүн шүү дээ. 49 гэдэг бол Ц.Нямдорж хараад сэдв болж авсан. Зоригийн аллага гэдэг дээр Ц.Нямдорж хараад одоо сэдв болж авсан. Бусад хууль шүүхийн байгууллага түүнийг одоо хууль зүйн сайд биш байсан үед ч гэсэн хэрвээ илрүүлчих юм бол энэ биш гэж хэлэх л байсан. Зүгээр л өөрийнх нь одоо тэр зан араншин тэр байхгүй юу? Түүнээс биш надад бол энд нэг тийм айхтар одоо юм алга. Зүгээр энэ байдлаас гарах гарцвал юу вэ гэвэл өнөөдөр тэр хууль зүйн сайд хийж байгаа хууль зүйн сайдаас нь чөлөөлөх. Энэ засгийн газрын хамгийн сайн шийдэх. Одоо энэ их хурл хуралдах биш. Засгийн газар нь хуралдаад ерөнхий сайд нь тэр асуудлыг оруулж ирээд чөлөөлөх. Яахаар энэ хүн ингэж ажилдгийг. Аяндаа энэ хууль хяналтын байгууллагууд бас нөгөө талаас нь хараад явж байгаа улсууд байгаа шүү дээ. Тэгээд их хурлын гишүүнээс нь төдгөл зүйл. Үнэхээр үндсэн хуулийн бус хууль зөрчөөд ийм асуудал оруулж ирж байгаа бол тэр үндсэн хуулийн биш энэ хууль батлагдангууд өнөөгийн сууж байгаа ерөнхийлөгчийг үндсэн хууль зөрчсөн байна уу үгүй юу гэдгээ асуудал үүсгээд тэгээд үндсэн хуулийн цэц авч хэлэлцэх.
шинээр үүссэн нөхцөл байдал гэдэг бол тэр хууль шүүхийн байгууллага руугаа хандаад шийдвэрлэх. Үнэхээр тэр нь яг хуулийн дагуу шийдэж гин үү, хүний нөлөөнд орж гин үү гэдгийг харах. Ийм л гарцсан байгаа шүү дээ. Гэтэл бид нар чи бүгдээрээ вакуумд орцсон юм шиг, бүгдээрээ энэ юмд орцсон юм шиг ингэж явж байгаа. Би танарт нэг юм хэлье. Өнөөгийн ерөнхийлөгч гарч ирээд эхний ээлжинд юу хийсэн бэ гэхээр өөрийнх нь үгэнд орохгүй байж магадгүй, өөртөө нэг тийм санал нийлэхгүй байж магадгүй засгийн газар огцорсон. Оролцсон оролцоогүй гэдэг ийм маргаан эц төгсгөлгүй явна. За ингээд засгийн газрыг өөрийн болгочлаа. Хууль тогтоох байгууллагыг өөрийн болгох шаардлагатай. Тэнд байсан дарга нь зөв буруу байсан тэрнийг одоо хичнээн чих маргаж болно. Муу сайн байсан хамаагүй. Зүгээр л тэнд нэг тийм бул чулуу шиг зарим нэг юмыг хааж исэн хүн байсан байж магадгүй л тэрнийг огцрууллаа. Тэгээд их хурлыг гартаа авлаа. Яг их хурлын гишүүн нэг бүр дээр асуудал үүсгэлээ. Одоо 49 гишүүн жидүүгийн хэрэгт холбогдсон ч гэдэг юм уу? Наад гишүүд чинь өнөөдөр энэ хурлын тухай шударгаас сайн байгаа тухай би энэ дотор 4 удаа сонгогдоод ажиллаж байсан хүн би нэг зүгээр нэвт харж байгаа. Наад бол чинь бүгдээрээ ингэ баригдчихсан болсон байхгүй. Тэгээд дараачийн сонгуульд хэн нэр дэвшгүй гэдгийг өнөөдөр байгаа тэр үндэсний аюулгүй байдлын зөвлөлд байгаа 3 хүн шийднэ гэдгийг л харуулж байгаа. Тэр хууль оруулж байгаа нь бол энэ гуравт батлагдахгүй бас нэг асуудал биш. Зүгээр л та нарыг дараа нь дэвшүүлэх болсон. Тэр айдсыг л бий болгочих. Тэр хууль шүүхийн байгууллагын тухай хууль оруулж байгаа нь Баттулга бол баг тал хувийнхаа зорилгод хүрсэн шүү дээ. Тэр хууль шүүхийн байгууллагын хүмүүсийн зүрхэнд айдас суулгаж байгаа байхгүй. Дуртай өдрөө би хууль оруулаад тэгээд та нарыг одоо татнаа. Дургу байгаа шүүгчтэй хөөж явуулна өөрийнхөө хүнийг томилноо л гэж. Ерөөсөө л тийм л юмыг л бий болгож байгаа шүү дээ. Өөр юу ч байхгүй. Энд нэг тэгээд хүн гайхаад тэгээд энэ дээр нэг тийм хүн бодлоод байх ийм зүйл энд байхгүй. За ингээд одоо дараагийн 3 дахь шат нь юу? Хууль шүүхийн байгууллага. Нөгөө нэг шүүхийн бие даасан байдал гэж бид нар чинь 20 30 жил ярьлаа. Монголчууд хичнээн их зүтгэв. Энэ ардчлалын тулгуур институтийн нэг гэж явлаа шүү дээ. Хуулиар засаглана гэх тийм биз дээ. Албан тушаалтны засаглал биш, хуулийн засаглал байх ёстой гэл тэ. Тэгээд наад зах нь 4 жилээр томилдог биш, сонгуулийн хугацаанаас зөрүүлээ 6 жилээр томилдог бай. Өөрчлөх гэвэл зөвхөн ийм 3 үндслэлээр өөрчлөе гэл. Бас бид нар тийм гайхамшигтай мундаг хуульчид, гайхамшигтай мундаг улс төрийн зүтгэлтнүүдтэй байсан шүү. Совдгуа гэж байлаа. Улсын их хурлд одоо гишүүнээр ахмад олон жил ажиллаж байсан ганц нэг улсууд байлаа. Чимэдгуа гэж байлаа. Тэр улсууд чинь энэ тухай ярьдаг, энэний төлөө санаа зовдөг байсан байхгүй. Өнөөдөр энэнийг сөрөөд ярьдаг хүн гэж байхгүй шүү дээ. 5 жилийн аимшигын юм үзэж байгаа юм чинь би ерөөсөө бүгдийг ойлгож байна. Та бүхнийг бүгдийг ойлгож байна. Намааг бүр өвхтөл хараад байгаа. Дүүжил, ал, цаазал одоо юу гэдгийг тэгэд доромжилж байгаа тэр доромжллыг бол би ойлгож байна. Би энэнийг бол даваад гарч чадна. Гэтэл энэнийг манай нийгмийн уур амьсгал давж гарахгүй байна. Одоо ингээд засгийн газраа карманда хийлээ, их хурлаа карманда хийлээ, шүүхэ хийлээ. Одоо 4 дахь засаглал нь юу вэ? Сэтгүүлчд. Одоо та нар руу ирж явна. Зүгээр л одоо гаднаас хүртэл сурж байгаа шүү дээ. Эхлээд хувийн хвшлээ дараад ав тийм ээ. Тэр хамгийн баян гэдэг хүнээ бариад ав, дараа нь хэвлэлээ бариад ав, дараа нь хуулиа бариад ав. Тэгээд ингээд яв. Тэр зарим оронд хэрэгжсэн арга бол өөр цаг үед хэрэгжижсэн, өөр оронд хэрэгжсэн байхгүй. Арай Монголд ийм хэрэгжих ийм одоо суурь байхгүй. Гэхдээ өнөөдрийн байгаас нийгмийн сэтгэхгүйгээр зүгээр ингээд халтраад орчих гэж байгаа. Тэгээд дараа нь та нарын амьдрал хэцүү болно. Дараа нь энэ тухай ярьдаг нэг ч хүн байхгүй. Ягаад энэ тухай яриад байгаа би зүгээр маш энгийн жишээн дээр хэлье. 500 мянган төгрөг тийм ээ 2 жилийн өмнө 500 мянган төгрөг $300 байсан шүү дээ. $300 байсан. Өнөөдөр 500 мянган төгрөг $180 болсон байна. Энэ тухай надад чинь ярьж чадахгүй. Өнөөдөр Монголд хамгийн хэцүү ажлыг хэн хийж байгаа вэ? Санхүү одоо тэр юу мууны ажлыг олон улсын валютын сан хийж байгаа шүү дээ. Монголын хамгийн хэцүү юмыг тэд хийж байгаа хөрхий. Тэр дэмждэг улсууд мөнгийг гаргаж байгаа. Энэ засаглаж байгаа улсууд ч үнэхээр жаргалтай байгаа байхгүй. Та нар баг одоо сая ингээд дэлгүүр ороод 7 хоногийн хүнсээ цуглуулъя гэд гарсан байж магадгүй. 2 жилийн өмнө хэдэн төгрөгтэй гарахад цуглуулж чадчихсэн. Одоо 2 жилийн дараа хэдэн төгрөгтэй гарахад юу авч ийн? Эннийг та нар бүгдээр харж байгаа. Эннийг л яриулахгүй гэж байгаа байхгүй. Тэгээд та нарт би нэг юм хэлье. Сэтгүүлчд бол нийгмийн нүд чих болж байгаа шүү дээ. Өнөөдөр эдгээр юун дээр найрлж байна? За нэг юм дээр найрлж байна. Эрдэнэс 5 толгой гэдэг компани хэдэн төгрөгийн ашигтай ажиллав сая? 800 тэрбум төгрөг шүү дээ. Татвараа төлсөний дараагаар. Одоо энэ 800 тэрбум төгрөгөн дээр л найрлж хүн бүхний амыг одоо энэ мөнгөөр хаах гэж оролдож байгаа. Тэгээд энэнийг хувааж авах уралдаанд явж байгаа. Тэр 800 тэрбум төгрөгөндөө миний төмөр замын хэргийг оруулаач, шинээр төмөр зам бариач гэж сайд нь яваад одоо тэр нөгөө Баттулгын барьцсан нөгөө шороо шахаж байгааг хүлээж авч ийн гэдээ явж исэн биз дээ. Энэнийг л яриулахгүй гэж байгаа шүү дээ.
Тэгэхээр тэр 800 тэрбум төгрөгнөөс хэн илүү мөнгө авах уу гэдгийг харж байгаа. Өнөөдрийн авилгал хаагуур явж байгаа гэж хөгжлийн банкны дээгүүр явж байгаа. Тэр одоо ярамгийн хороолол гэдэг нэг юм босч байгаа. Тэр банкнаас тэр хороололд хэдэн төгрөгийн зээл гарч ийн. Хэн тэр барилгыг барьж ийн. Та нар нэг хойноос нь яваад харчаарай. Мэдээж тэрний тухай яриулахгүй гэж надад ч маш их юм хийж байгаа. Тэгэхээр иймэрхүү зүйлүүд рүү явж байгаа. Нөгөө Эрдэнэт 40-ийн хөөж явуулаад одоо тэр чинь бүр тендергүй шалгаруулна гэж хэлж байгаа шүү дээ. Нөгөө хэн ямар бараа үйлчлэгээ шахах уу гэдгээ тендергүй шалгаруулна. 20 жил өөрөө шахаад 20 жил өөрийнхөө хамаатнаар шахуулсан тэр юм зогсцсонд л наадуул чинь боож өгөх гэж байгаа шүү дээ. Зүгээр тэндээс сонгуулийн мөнгө усхая гэж. Наадуул чи одоо 2-3 юмны төлөө явж байна. Сэдвийн төлөө уралдаж байна. Дээрээс нь тэр одоо хэн энэ их хурлд нэр дэвшиж болох уу гэдгийн төлөө уралж байна. Нөгөө шударга байгаа улсуудын царайг та нар гараад мэдгдэл хийж яхад нь баг өөрсдөө харж байгаа дөө. Баг уншиж байгаа надаар хэлүүлэхгүй. Тэгээд дээрээс нь мөнгөний төлөө явж байна. Энэ сонгуульдаа зарцуулах мөнгөө одоо юугаар дамжуулж олж авах вэ гэдэг. Ийм 3-4 юмн дээр энэнийг л яриулахгүй, энэнийг хэлүүлэхгүй гэдэг л ийм л үйл ажиллагаа явж байгаа. За энд би зүгээр одоо хийсэн ажлаа уг нь тэрний хүмүүс зохион байгуулсан гэдгийг Игэл телевизээр бүр одоо яриад нөгөө ард түмний хэлэх үг гээд би яг 8 жил ажиллахдаа би нэг юмд нүүр бардан байдаг. Би муу сайн ч байсан хэвлэлийнхнаа цуглуулад хүмүүсийг цуглуулад 500-600-аар нь суулгаад тэгээд ажиллаад өгнүүлээд гарч ирсэн 5 чиглэлээ. Ийм ажил хийлээ та нар юу гэж бодож нөгөөдүүл нь босоод намайг шүүмжлээд ингээд гарч ирсэн. Би зүгээр би юу хийдгүү байсан. Би өнөөдрийн шиг жишээлбэл яг энэ юмны араас одоо юу орж ирэх вэ? Та нар баг өөрсдөө мэдэрч байгаа. Нөгөө Шанхай хамтын ажиллагааны байгууллагын тухай асуудал орж ирнэ. Тэгэхээр энэ ягаад орж ирэх вэ гэхээр одоо Монголын өнөөдрийн эрх баригчтай ажилдаг түншүүд гэж бараг алга болчихлоо шүү дээ. Хамтрагч гэж бараг байхгүй. Тэр 5-7 захирал өөрөө гараад хэлж штэ. Нөгөө Хятадын аж ахуй нэгж Хятадаас агаад байдаг хүн чинь China Energy гэдэг компанийг бид нар стратегийн хөрөнгө оруулагчаар сонгож магадгүй гэж. За ингээ Хятадыг ингээд оруулаад ирэн тэгэхээр энэ одоо шүүмжлэлийг бид нар дийлэхгүйгээд одоо нөгөө явж исэн бүтэн жил төлөвлөлөд хийжсэн IPO-го зогсоо гэсэн үү юусан. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөс тийм шийдвэр гарч байгаа гэд хэвлэлээр явж исэн. Та нар ийм өчүүхэн тэгэхээр наадуул чинь өөр түнш байхгүй. Тэр Шанхай хамтын ажиллагааны байгууллага руу орон одоо мөнгө өгнө гэсэн тэр нь бас худлаа болж хувирна. Тэгээд өнөөдөр Монголыг тэрч авах боломжтой мөнгөтэй төгрөгтэй нэг л том хөрш байна. Өөр наадуул чинь хаалга байхгүй шүү. Ийм учраас хүмүүсийн анхаарлыг өөр юу руу татах вэ? Тэгээд дараа нь ингэж энд нэг ийм аюултай бичлэг болдлоо, энд нэг ийм аюултай юм болдлоо, тийм прокурорын юм болдлоо. Та нар өөрсдөө ч үзсэн шүү дээ. Тэгээд тэр хүмүүс нь тайлбар хийж гин. Тэр хүмүүс нь амьдлаа байгаа бол эргээл тайлбарлаж л таараа. Тэгэхээр би юу хийгээгүй вэ гэхээр би Шанхай хамтын ажиллагааны байгууллага руу орё гэж лав зөвтгүүлж байгаагүй. Би Монгол хүнийг ямар ч хэрэг хийсэн байсан цаазаар авна гэж ярьж байгаагүй. Би хэдэн мянгаар нэм шулмын айран байгуулж хүмүүс рүү дайруулж байгаагүй. Би хэвлэл мэдээллийг одоо энэ юу гэдгийг нөгөө зөрчлийн хууль гэдэг ч юм уу дуурсан бүхний хууль шүүхийн өмнө дуудаж байгаагүй байхгүй юу? Би зүгээр хийжсэн ажлаа биш. Жишээлбэл хийхгүй байсан юмаа хэлэхэд зүгээр л хэлэхэд ийм зүйл байна. За. Тий. Манай яг үнэ. Манай хуулийн дутагдал байгаа шүү дээ. Миний тэр нөгөө сонгогдсон болон томилог заалбан тушаалтнууд хариуцлага тооцох хууль гэдээ оруулж ирсэн. Тэн дээр ямар хуулийн заалт би оруулсан бэ гэхээр ерөнхий прокурор энэ их хурлын гишүүнийг, энэ ерөнхийлөгчийг, энэ ерөнхий сайдыг, энэ засгийн газрын гишүүнийг бид нар шалгах шаардлагатай байна гэж санал тавих юм бол санал тавьснаар асуудал дуусдаг. Шууд бүрэн эрхэнд хөдөлгөлцдөг. Тийм болгоё. Тэр их хурл дээр санал хураадаг барьдаг тийм юм байхгүй. Өнөөдөр нөгөө их хурлын чи олонх нь хөөрхий тэр жидүү гэдэг юмар ч юм уу баригдсан учраас өнөөдөр ийм аргагүй байдалд хүрж шít. Та нар тэр их хурлд оролцоо тийм чухал хууль орж ийн гэж яхад ороод өвхлээ сууж байгаа гишүүдийг хардаа. Хэдэн хүн өөдөөс нь арай нэг өөр юм ярьж гин, хэдэн хүн тэнлүү дайрч гин тийм ээ. Яг л ийм л байдалтай байхгүй. Тэгэхээр тэр одоо тэр шалгалт хийх боллоо шууд ерөнхий прокурор их хурлд танилцуулаад тэр их хурлын гишүүн чөлөөлөгддөг байсан бол болоо. Одоо 94 онд шүү дээ намайг их хурлын гишүүн байхад Ц.Элбэгдоржийг шалгах шаардлагатай байна гэж хуулийн байгууллага тавихад би шууд тэр дор нь өргөдлөө бичээд их хурлаас гараад явж ирсэн. Тэгээд дараа нь шүүхийн байгууллага одоо миний нэр төрийг цагаатглаа гэдэг шийдвэр гарч ирсэн. Ерөөсөө улс төрчид тийм л байх хэрэгтэй.
Та 8 жил шударгаас ярьсан. 8 жил хуулийн засагт ярьсан. Таны 8 жил дэвсэн энэ хуулийн засагт хүнийг ирүүлэн шүүдэг. Үнийг хэлсээр бүтэгдэг. Шудраг бусын хөлтөөр чиглэдэг. Ингэж бэлдсэн хуулийн засаг юм уу? Нэг хоёрдугаар одоо энэ үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөс гаргаж байгаа энэ шийдвэр. Улсын хурлаар магадгүй болчих магадгүй. Энэ шийдвэр бол Монгол улсад амжилтанд үндэс зүйлэг байхгүй болох гэж хүмүүс ярьж байна. Тэгэхээр та сэдв байдаг хүмүүс их байна гэсэн. Зүгээр Батуулга Ц.Элбэгдорж гэдэг хувь хүмүүсийн хоорондын энэ сэдвээс болж Монголын ард түмэн олох хэрэгтэй байна. 30 жил явсан Монголын ард түмэн олох хэрэгтэй байна. Тэг чи бараг наад өөрийнхөө ярьж байгаа юмаа сайхан фэйсбүүкээр дараа цацчуул бараг дээр юм шүү. Заавал миний хариултыг авах гэдэг шаардлагагүй шүү. Би бол хангалттай хариулсан. Тийм учраас одоо энэ за ямар юм бэлээ. За зурган дээр одоо хариулна. Гүг Баянгол зочдлуудчин дээр улсын хурлын гишүүнд байсан шүү дээ. Тэгээд улсын хурлын гишүүн байхдаа хууль шүүхийн байгууллагаас цухтаад явж ирсэн. Хууль шүүхийн байгууллагаас цухтаж явж байгаа л ордонд орж ирээд суучлаа шүү дээ тэр хүн. Манай хуулийн бас нэг дутагдал байдгийн. Өндөр албан тушаалтнууд ялангуяа их хурлын гишүүн ерөнхийлөгч хинч бай. Хууль шүүхийн бусад оронд яг тэгдэг. Би тэр хуулийн төсөл дээр бас тийм заалт оруулж ирсэн. Өнөөдөр шударгаас тогтоох гэдэг юм бол тийм хуулийн заалт оруулах хэрэгтэй шүү дээ. Их хурлын гишүүнийг мөрдөөд явж байгаа бол одоо хэрэг үссэн явж шүү дээ. Асууя гэд. Их хурл нь өгдөгвэ. Тэгэхээр дараа нь тэнд ямар хууль вэ гэхээр тийм их хурлын гишүүнийг дахин их хурлд нэр дэвшүүлдэг. Шууд бүрэн эрхийн хугацаанд дууслаа штэ. Их хурлын гишүүн биш бол дараа нь надуул чинь их хурлын гишүүн явж байгаад нэр дэвшигчийн бүрэн эрх гээд өөрийгөө хамгаалаа явчихдаг байхгүй. Би одоо бас их хурлын гишүүн байна гэдэг. Яг тэр их хурлын бүрэн эрх сүүлчийн чуулган хуралдлаа. Сүүлчийн чуулган хуралдсан өдрөөс тэр бүх их хурлын гишүүд бүгдээрээ одоо бүрэн эрхгүй болох ёстой. Тэгээд хуулийн байгууллагууд шууд дуудаад авчдаг. Ерөнхийлөгч юм уу ерөнхий сайд одоо ажиллаа хийгээд явж штэ. Буруу хууль зөрчсөн, хахуул авсан, өөдгөө ажил хийсэн байгааг хууль шүүхийн байгууллага мэдчихэж болно. Тэрнийг баталгаажуулаад явж идэг. Бүрэн эрхэн дуудлаа, намайг дууддаг шиг 5-7 дээр дуудаж гин гэдэг шиг шууд дуудаж ирээл байцаах хэрэгтэй. Яг ийм хууль оруулах хэрэгтэй. Өнөөдөр нэг юм байгаа. Наадвал чинь бүгдээрээ шударгаас ярьж байгаа боловч ийм хууль оруулах тухай ярьдгүй. Миний ганцхан ялгаа бол би шударгаас ярьдаг. Тэр 20 хэдэн жил 30 хэдэн жил ярьлаа гэж ярьж байна. Би тэрнийг засах хууль л оруулдаг. Би тэрнийг зогсоох хууль оруулдаг байхгүй. Үүгээрээ л би ялгаатай. Тэр жижиг дунд үйлдвэр гэж шилэн дансны хууль оруулаад өнөөдөр хүмүүс тэрнийг шахаад явж байгаа шүү дээ. 5-7 800 тэрбумын ашиг гэж тэрнийг нээлттэй болгох гэж шилэн данс гэж шахаа явж байгаа. Өнөөдөр хэвэл бүхэн үг нь тэрнийг шаардж байгаа шүү дээ байхгүй. Тэр байхгүй. Энэ эрхийн хэвлэлд өгчих ёстой. Энэ эрхийн ард түмэнд олон нийтэд өгөх ёстой. Манай их хурл оруулахаар нөгөө хариуцлагын талын одоо авч хаяад дараа нь бусдыг ингэж оруулах гэж оролдоод байдгийг. Зурган дээр асуусан. За зурган дээр. Миний тэр их тэнгэрт амьдарчсэн албаны байранд албаны нэг ч зураг байгаагүй. Нэг ч зураг байгаагүй. Одоо тэндээс зураг хулгайлаад автсан юм шиг те. Тэр нэг таарсан байж магадгүй нэг зураг байна. Бусад зургийн шинжилнэ гэдэг ингээд 10-аад зурагч хэлв 9 зурагч хэлв авчирлаа гэж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр таарсан байж магадгүй гэж байгаа нэг зураг нь бүр 2008 онд тэр одоо цуглуулагчд ирсэн тийм зураг байна. Тэгэхээр би 2000 одоогоос 10 жилийн өмнө 100 зураг гэдэг ийм үзэсгэлэн гаргаж ирсэн. Та нар бараг санджиж магадгүй. 100 зураг шүү. Тэр үед хүмүүс бол 1-2 зураачийн хойноос одоо зураг цуглуулах гэж явдаг. Би бол социализмын үед үнэгүй болчдөг. Социализм нураад тэр 90-ад оны үеэр үнэгүй болцсон байсан тэр зургуудыг л гаргахгүй гэж явсан. Тэгээ миний ганц мөрөөдөл бол Монголдо нэг гайгүй зураг цуглуулаад түүгээрээ нэг галерей хийгээд үлдээе гэж бодсон. Уран зургийн галерей гэдэг бол дандаа л хувь одоо тэр цуглуулагч нарын юмн дээр босдог. Тэр бусад зураг нь болохоор аваад явсан гэж байгаа нь энэ говийн зураг байгаа мэн говьтой төстэй юм байна. Энэнийг авнаа говь гэсэн зураг алга болсон гэсэн. Гол гэсэн зураг алга болсон гэл. Зүгээр л энэ цаанаас нь Ц.Элбэгдоржийг нөгөө одоо 5 толгоогоор хайгаад юм олддгүү, асемээр хайгаад юм олддгүү, 49-ээр гүтгээд юм олддгүү. Яг над дээр одоо та нар ч гэсэн адилхан тэр нэг Эрдэнтийн шороо идэж начит их гээд байгаа шүү дээ. Та нар тэрний хойноос яваад сурвалжлаа л да. Ц.Элбэгдорж үнэхээр тэр шороо идсэн юм уу? Үнэхээр тэр одоо хүнтэй нийлээд хув авдаг юм уу? Тэрнийг олоод ирэх юм бол би хэлээд байгаа шүү дээ. Бүр хэдүүлээ одоо тодорхой мөнгө нэхий. Тэгээд тэрнийх нь 10% нь 30% нь хэвлэл мэдээллийн байгууллага олсон хүмүүст өгье л доо. Үнэхээр л тийм байгаа бол миний нэг хүмүүжил бол би зүгээр л би хүн ямар үед алддаггүй вэ гэхээр зүгээр тэр хэцгээс заяасан тэр хүмүүжлэл барьж явах хэрэгтэй. Би бол төрд орохдоо
ажлаа эхлэхдээ зүгээр өглөө босоод би залбирдаг. Би одоо тэр эцэг дээдстэй залбирдаг, төрдөө залбирдаг, ард түмнийхээ буян заяанд л залбирдаг. Тэнд л би буруу юм хийхгүй л явах ёстой л гэж ойлгосон. Тэгээд өөрийнхөө тэр барьж явсан замаар явсан учраас өдий болтол явж байгаа. Тэр ямар ч асуудлаар байсан шалгаж болно. Ямар ч асуудлаар байсан гүтгэж болно. Тэгээд үүс тодорхой баримтыг гаргаж ирэл тэрнийг одоо хийгээл явал. За алтууыг тэр би ерөөсөө бүрүү төвшин гэдэг тийм хамаатан мэдэхгүй шүү дээ. Миний ээж хөөрхий өөд болохынхаа өмнө 8 хүү төрүүлсэн хүн шүү дээ. Тэгээд цуглуулсан манахаас 127 одоо тэр хүүхдүүд нь эхнэр аваад эхнэрийнх нь хүүхдүүд нь суугаад 127 хүн цуглуулж ирсэн яг одоо миний хамаатан. Тийм хүн байх. Та нар нэг ийм одоо зүгээр ийм юмаа уг нь фэйсбુક дээр та нар бичээл явуул да. Өөрсдийнхөө тэр хэвлэлээрээ явуулсан дээ шүү дээ. Надаас заавал энэ гүтгэлгийг давтан асуух ямар ч шаардлага байхгүй. Наа чин гүтгэл алтууыг гэсэн. Ерөнхий сайдыг огцруулах одоо саналыг ерөнхийлөгч гаргаж болно гэсэн нэг тийм заалт хуулинд байдгийг. Тэгээд тэрний дагуу сая одоо Баттулгад нэг өргөдөл бичээд ахлах зөвлөхөөсөө өөрчлөгдөж штэ. Яг тэр шиг нэг тийм сараасан өргөдөл нэг цаасан дээр бичиж орж ирснийг би хараад тэгээд буцааж өгч ирсэн. Тэр үед чинь тэр хүн бараг тэнд одоо суух тийм боломж манай хэвлэлийнхэн санаж байгаа да тэр нэг хөргөнийх нь асуудал тэгээд нүүрснийх нь асуудал нөгөө ардын намынхны олоод авцсан юм гэдэг чинь хэдэн мянган штэ улсын бүртгэл дээр ингэсэн байна 5 толгой дээр нэг тийм хашааны юм гарч ирлээ энд нэг тийм гарлаа нөгөө нэг хар байшин одоо авгаан хаан нэр дээр бариуллаа швилүү тэгээд тэр чинь нөгөө бүр үнэхээр л хүнд байдалд орцсон байсан байх. Мэдээж надаар тэр галыг бариулж тэр саналыг их хурл руу гаргуулах гэсэн болов гэж боддог. Өөр юм байхгүй. Би бол болсон юмыг болсноор нь тэр болоогүй юмыг болоогүйгээр нь. Тэр нь ирээд одоо би тэр тайлбараа өгнө шүү дээ. Тэр бум төгрөг гэлөө нэгсэн байна гэсэн сураг сонсогдсон тий. За одоо байгаа намын өдөртгүүд нь Монгол одоо манангийн гадны боловч тийм ба намын гişүүд ихэд та юу намын хавуул ажиллагаанд ямар байсан намын гişүүд нэмэр байгаа нэг тийм би зүгээр ингэж бодсон юм а яг үнэндээ бол би нэг ийм юм яриад хэвлэлийн баг хурал хийгээд явахыг ерөөсөж бодоагүй. Ерөнхийлөгчийн ажилласаа чөлөөлөгдөд 2 жил шахуу би хичнээн дайруулсан ч гэсэн дуугүй явсан. Миний ганц хийсэн буруу юм бол магадгүй 5 жилийн өмнө тэр одоо төлөвлөгөөгөө хийгээд явж байгаа улсуудыг дуудаж ирээл та нар төмөр замаа тавил да. Монголын боломжийг алдаад байна. Би та нарт хэлье. Сая Эрдэнэс 5 толгой 800 тэрбумын ашигтай ажиллалаа гэж байна. Яг үнэндээ болвол 800 тэрбум биш. 8 тэрбум долларын ашигтай ажиллах боломжоо Монгол алдсан байхгүй юу? Тэр л байгаа. Би тэрнийг л хэлж ирсэн. Монголын төмөр зам тавиагүй байхад манай цаатлаар Оросын төмөр зам ашиглалтанд ороод нүүрсээ зөөгөөд эхэлсэн. Одоо Монголоос тийм их нүүрс авахгүй. Сая тэр мэрэгжлийн байгууллаганд гаргасан байлээ шүү. Би танарт нэг юм хэлье. Төмөр зам тавиагүйгээс төмөр замыг 2012 оны төгсгөлд оруулахаар нөгөө төмөр зам тавих гэжсэн улсууд чинь төлөвлөгөөгөө хийцэн байсан шүү дээ. 12 оны төгсгөлөөр төмөр зам баригдаад төмөр замаар 13 оны 1 сарын 1-ээр нэгнээс нүүрс зөөсөн бол 9 тэрбум долларын буюу ойролцоогоор 21 их найдын экспорт Монгол хийх боломж байсан. 21 их найд та нар боддоо 21 их найдаасаа эргүүлээд 16 их найдын татварыг төлцсөн байх ёстой байсан. Ийм их боломж Монголын эдийн засаг бараг 3 дахин өсөх боломжийг тэр төмөр зам бариагүйгээр хаасан. Одоо тэр шороогоо шахаж байгаа тэр шороо нь тэр төмөр зам нь ингээд тавьсан байхад хятадын төмөр зам цаанаас нь ингэж орж ирсэн байдаг шүү дээ. Манай тэр шороо буруу хийсэн гэдэг нь хятадын төмөр замыг нийлэх гэж байгаа хэсэг нь 27 м өндөртөө орж ирж байгаа. Манайх ерөөсөө 3 м ч хүрэхгүй байгаа шүү дээ. 1 м ч хүрэхгүй. Зарим газар нь зүгээр хусаа хийцсэн байгаа. Тэгээд тэр хоёр төмөр зам чи ингэж нийлдэггүй шүү дээ. Энэ нь ингэж орж ирж байгаа, нөгөөх нь ингэж очиж байгаа. Дахиад нийлүүлэхийн тулд дахиад 60-70 км-ээр замаа юу юм. Тэр төмөр замаа барих гэж хэрүүлээ хийсээр байтал хятад бараг нүүрс авах болох байх. Тэгэхээр тэртээ тэргүүл ийм боломж алдагдсан. Би ийм боломж монголчууд алдагдаа. Тэр боломж нөгөө нэг үржүүлэх эффект гэж байдаг шүү дээ. Монголын эдийн засаг руу бүгдээр ороод Монголын эдийн засаг өнөөдрийнхоос 3 дахин өндөр өссөн байсан бол 3 дахин одоо тэлсэн байсан бол 10 тэрбум долларын эдийн засаг биш 30 тэрбум долларын эдийн засаг болцсон байсан болвол хүмүүсийн цалин ямар байх вэ? Тэтгэвэр ямар байх вэ? Энэ аж ахуй нэгжүүд юу хийж яах вэ? Эннийг л хайрын юм аа. Чи ийм боломжийг алдлаа л гэж хэлсэн. Тэгэхээр ерөөсөө харж байгаа л энэ Ц.Элбэгдорж гэдэг чинь өөрөө сэдв юм байна шүү дээ.
Элбэгдорж гэдэг сэдвийг сэвье. Элбэгдоржийг хамгийн муу хүн болгоё. Тэгээд энэ сандал чинь бас ингэж болдго юм байна. Энэ сандал дээр ирж сууя гэдэг тийм л санаа төрсөн байх л гэж бод. Чи асуулт босноо хариулт нь за. Ямар ч ашиггүй. Одоогийн ерөнхийлөгчд ашиггүй, Монголд ч ашиггүй. Гэхдээ түүнээс өөр түншил олдохгүй л байх шиг байна хөрхий. Тийм гарц олдохгүй шүү. Сая асуултанд дахиад хариулъя. За, юу вэ? Ардчилсан нам. За. Ардчилсан нам дээр би ерөөсөө ингээ хэвлэлийн баг хурал хийгээд энэ одоо төрд байгаа хүмүүсийн өдөөс юм яриад яг уу. Тэр нь ганцхан юм би маш сайн ойлгосон. Энэ хэрүүл орвол өнөөдрийн их хурал дээр ярьж байгаа шиг юм улс төржилт бол дандаа Монголын цагийг шатааж идэг. Өнөөдөр үнэхээр засгийн газар шал өөр ажил хийж явах ёстой. Тэр долларын курс унаад байгаа, тэр цалин тэтгэврээ нэмэх тухай, тэр эдийн засгаа 3 дахин тэлэх тухай ярих ёстой байхгүй юу? Шинэ хөрөнгө оруулагч олох тухай, шинэ оюу толгой шиг 2 3 одоо тийм төсөл эхлүүлэх тухай ярих ёстой. Тийм боломж эдэнд алга байна л да. Тэгж ярьж чадахгүй байна. Тэгэхээр би тэрэн дээр нь одоо ийм юм их ч гэсэн би шүүмжлэхгүй зүгээр явъя. Тэгээд энэ хэрүүл тэрний оронд тэгж чадахгүй учраас хэрүүл хийсэн дээр. Би өөр ерөнхийлөгчийн ажлаа өгтөө би өөр итгэлтэй байсан. За эднэр эдийн засаг өөдөн татчих чадахгүй баха. Эднэр ганцхан сэдв барьж авна, шударгас гэдэг сэдв барьж авна. Тэгээ мэдээж Элбэгдорж гэдэг сэдвч барьж авах байх. Ингээл энэний хойноос явна да. Өөр эдийн засгийг өөдөн татаад хүний амьдралыг өөдөн татах юм нэг ч хийж чадахгүй. Тэгэхээр тэрнийхээ оронд юугаар хүмүүсийг цатгах уу? Юугаар одоо цонхны цаанаас чихэр долоолох уу гэхээр яг энэ сэдвэрээ явна гэж бодож байсан. Одоо энэ сэдвэрээ л үргэлжилж явж байна. Тэгээд энэ хэрүүлээс хол бай, энэ хэрүүл Монголын цагийг шатаадаг гэж ингэж л боддог. Тийм учраас би хэрүүл ийм юм руу орохгүй бай. Дээр нь би ажиллаа хийгээд дууссан. Монголд байсан одоо төрийн тэргүүн гэдэг энэ өндөр албан тушаалыг ард түмнийхээ энэ одоо буян заяагаар одоо өгсөн саналаар хассан одоо болоо. Би зүгээр улс төр гэдэг юмнаас хол явъя гэж бодсон байхгүй. Улс төр чинь тойроод ийм муухай хэрүүл ба штэ. Тийм учраас намд жинхлэхэж болий. Би өөрийгөө бодсон бол намд жинхэлдсэн, тэнд дахиад нэг сэтэр аваад зүүцсэн, наад зах нэг дэд дарга болцсон ч байж магадгүй штэ. Тэгчээд намайг одоо дайраад намайг шорон авч явах гээд аливаа намын гişүүд суугаараа гэд ингээд намынхаа гişүүдээр өөрийгөө хамгаалуулах байсан байж магадгүй байхгүй. Би бол тэг сонголт ерөөсөө хийгээгүй. Тэгээ та ягаад нам руугаа орохгүй вэ? Элбэгдорж нам руугаа орох юм бол дахиад улс төр болно. Нөгөө ардчилсан нам дотор ч айгүй бол газар хөдлсөн юм шиг болно шүү дээ. Үгүй энэ Элбэгдорж байгаа дахиад энэ төр гээд нэг ийм юм биш. Зүгээр л Монголд хэрэгтэй ажиллаар хий. Тэгээ би гадна олон улсын хэмжээнд над хийж байгаа 3-5 ажил байна. Монголдо хийх шаардлагатай гэж бодсон хэрүүлээс хол 3-5 ажил байна. Би яг энэ лүүгээ бүрэн анхаарлаа хандуулаад ажиллая гэж бодсон юм аа. За. Тэгэхээр зүгээр би бол энэ өнөөдрийн болж байгаа үйл явцад би ингэтлээ бас дордно гэж бодоагүй. Энэ үйл явцад мэдээд санаа зовж байгаа. Одоо нэг муу хүн байгаа. Элбэгдорж гэж муу хүн байж магадгүй. Намайг оюутан байхад нэг юм онгой байдаг байсан. Тэр нь баг болсон явдал шүү дээ. Нэг Вьетнам оюутнаас асуусан байдаг. Тэр нь юу гэж асуусан бэ гэхээр таныг хамгийн их санаа зовоож байгаа юм юу вэ гэсэн чинь нэгдүгээр цогтун Монгол, хоёрдугаарт Америкийн империализм гэж хэлсэн байдаг. Тэгэхээр одоо тэр Монгол оюутан согтчоод нэг Вьетнам оюутныг дээрлэхдгийг одоо хамгийн аюул гэж бодож байна. Өнөөдөр Монголд нэг муу хүн байна, нэг муу орон байна л гэж ингэж хараад байгаа. Тэгэхээр муу хүн гэдэг Элбэгдорж байгаа дарж авахын тулд Монголоо шатааж болохгүй шүү дээ. Уг нь бол тэр зоригийн алуурчид гэдэг улсууд яасныг тав хүн мэдж байгаа шүү дээ. Хуулийнх нь тогтоосон. Тэр хүмүүс зоригийн аллагын асуудлыг нэг нь хэлчих гээд байна, илчилчих гээд байна гэдэг үүднээс авгаа хөөхтэй гэртээ шатаасан. Тэгэхээр яг тэрнтэй адилхан нэг муу хүн байна гэдгээр Монголыгоо ингэж одоо дарж авах, энэ хуул шүүх гэдэг энэ институтээ дарж авах ийм юм болвол уг нь гармааргүй л байна. Тэгэхээр энэнийг л би хэлье. Энэ бол санаа зовоож байгаа. Хамгийн их санаа зовоож байгаа гадныхаа асуудаг энэс өмнө миний санаа зовж. Ерөөсөө энэ Улаанбаатарын энэ бохирдол, энэ хөрсний бохирдлын утаа шүү. Энийг манай хуулийнхан, манай хэвлэлийнхэн нэг хаяхгүй байх гэж би бодож байна. Энэ дээр хэрвээ хамтраад ажлыг шийдэл олъё гэдээ явах юм бол би энэ дээр бүр бүх цагаа зарцуулмаар байна. Сая алтан уяг гэж асуулаа. Би алтан уягийг жишээлбэл энэ утааны комиссийн дарга болоосаа гэж бод. Тэр нэг нүүрс түүхийн нүүрс орж ирэхэ болоод нэг зогсоод ингэх гэсэн чинь түүхийн нүүрсийг багасгаад бүр Улаанбаатарыг тэр чигт нь утаанд 5 жил одоо үргэлжилж шээ. Алтан уяг бол бас зорьсон юм хийх гэж оролддог хүн байхгүй. Тэгэхээр энэ утааны комиссийн дарагч болд юм уу? Үнэхээр энэ Элбэгдорж би бол тэр гадна дотны шийдлүүдийг аж ахуй нэгж олон нийтийн байгууллага хэвлэлийг би холбож өгөөд өнөөгийн төртөө холбож өгөөд би өдөр шөнөгүй гүйж чадна энэ дээр бол. Та яг энэ дээр нэг ингэж гүгэж гэх юм бол би гүүхэд бэлэн.
Яагаад гэвэл энэ утааны асуудал хизээ нэгэн цаг шийдэгдэнэ. Бид нар байна уу, байхгүй байна уу 30 40 жилийн дараа шийдэгдэх л байх тийм үү. Гэхдээ энэнийг бид нар наашаа ойртуулмаар шүү дээ. Эннээс болж ямар их өвчин, эннээс болж ямар их ээж аавууд тэр одоо жоохон хүүхдүүд хохирж байна тийм ээ. За ингээд одоо нэг 3 асуултанд хариулъя тэгээд дуусгах уу. За энэ хуулиа өөрчилчих гэжсэн гэдэг дээр хуулиа өөрчилж болно институтаа устгаж болохгүй байхгүй юу? Тий. Шүүх хуулийн байгууллага тэр хариуцлага тооцох тухай улс төрийн хариуцлагын хууль оруулж болно. А гэхдээ институтаа устгаж болохгүй. Тэгэхээр би хэлээд шүү дээ. Нэг муу хүн байгаа, нэг муу үйлдэл хийсэн хүнийг устгах гээд одоо гэр бүлийн шатаадагтай адилхан тэгж хандаж болохгүй. Монголыг шатааж болохгүй байхгүй юу? Тэр хууль шүүхийн байгууллагыг алга болгож болохгүй. Яг л энтэй адилхан байхгүй. Харин тэр хариуцлагыг улам нэмэгдүүлэх тухай одоо ямар учраас энэ хэрэг тэр зохион байгуулагч гэдэг юм уу илэрх гээд тэр нь магадгүй их төгсөн ч байсан байж магадгүй. Гэтэл та нар боддоо зоргийн алуурчин гэдэг тэнд сууж байгаа хүн хууль зүйн сайдаас ийм одоо мэдээлэл авууд ээж аваасаа ч юм уу хууль зүйн сайд чамайг өмгөөлөд байгаа. Айгуул чамайг эмнэлэгт хэвтүүлж магадгүй юм байна. Тэгээ сая мэдээлэл хийлээ эмнэлэгт хэвтүүлж байгаад гаргана гэж байна. За одоо чи бол тэр нөгөө одоо захиалга өгсөн хүнийхээ тухай дуурч болохгүй шүү. Гэхдээ тэр ямар ч одоо муу хүн, ямар ч алуурчин, ямар ч хулгайч бай, тийм одоо үг сонсох юм бол тэр хүн дуурах уу? Та нар зүгээр боддоо. Яг энэний оронд өөрийгөө тавиал одоо тийм байдалд орсон хүн байх юм бол. Тэгэхээр манай хуулийн дээр байдаг шүү дээ. Эхлээд тэр одоо гэмт хэрэг үйлдсэн хүний нь бол тэгээд дараа нь захиалсан хүний нь бол тэгээ бүр ингээ бичсэн байдгийн. Тэр аллага үйлдсэн хүнд өгсөн ялаас одоо захиалсан хүн гэдэг юм өнөөдөр хатгагч гэж нэрлэж байгаа. Тэр хүнд өгөх ял бага байж болохгүй л гэж бичсэн байдаг. Тийм би түрүүн хэллээ. Энэ бол нэг хоёр шаттаад яваад дуусчих хүн амны хэрэг шүү дээ тийм ээ. Алуурчны нь оллоо. Зохион байгуулсан хүний нь оллоо. Одоо дараа нь бол миний бодож ирснээр ягаад тэр олон жил болов гэдэг дээр бас хуулийнхан анхаарах байх гэж бодож ирсэн. Одоо өнөөдрийн яриад байгаа энэ цагаад нь гинүү цагаадахгүй гинүү энэ асуудал ямар байдлаар үүсв, юу болов гэдгийг дахиад үзнэ. Тэгэхээр энэ бол дахиад магадгүй 1-10 жил биш, дахиад 2-3-10 жилээс ч юм уу ёстой нөгөө чулуу бүрийг эргүүлэх байлгүй дээ. Тийм учраас өнөөдөр нэг дийлж байгаа юм шиг сэтгэгдэл хүмүүс төрж ээж магадгүй. Айхтар шудрагаас тогтж байгаа юм шиг сэтгэгдэл төрж ээж магадгүй. Өгүүл болов уу гэж бодож байна би. Дээд шүүхийн дараагийн таныг үргэлж тусангуудаа дээд шүүхийн дараа хугацаанаас өмнө солиод авилгатай хэсэг газрын дараа шоронд хорж байгаа энэ шудраг бүсгийн хувьд би болсоо ганц гэдэг юм хэлжтэй. Хоёрдугаар нь хууль тогтоох одоо байгууллагыг хинэж хэлждэг таныг шүүхэд 40 гаруй шүүгчийг томилсон байгаа. Бараг одоо энэ 40 шүүгчийг одоо дуулахын тулд үндэсний аюултай байдлын зөвлөл гэдэг юм гуралд юм хөрөнд өөрчлөлт оруулах шаардлагатай. Харин тий нөгөөтгөө хүчтэй дээд байгууллагыг хүмүүс ингэ яриад хаар иргэд үнэхээр хинтэн идэхээр идэхгүй та ингэ харагдав. Үгүй зүгээр л бид нар өөр ном уншиж байгаа, өөр юм харж байгаа, өөр итгэл үнэмшилтэй л байгаа шүү дээ. Би мэдэхгүй зүгээр яг миний гарын үсгтээ шүүгчд өгсөн үнэмлэлт өчөөр тохирохгүй бараг 400 байгаа байх. Нөгөө шүүхийн хууль шинээр гараад тэгээ шүүгчдэд бүгдэнд нь шинэ үнэмлэх болгосон шүү дээ бүх шүүгчдэд. Шүүгчийг өмнө нь зүгээр томилдог байсан шүүхийн ерөнхий зөвлөл гэдгийг бий болгосон. Шүүгч чинь маш их өндөр шалгалтаар ордог болсон. Шүүхийн захиргааны байгууллага, шүүхийн мэрэгжлийн байгууллага хоёрыг салгасан шүү дээ. Хуучин дээд шүүхийн дарга юу хийдэг байсан? Шүүгчд ямар цалин өгөхийг шийддэг, шүүгчд ямар хэрэг хуваарлахыг шийддэг байсан. Тэр бүхнийг өөр болгосон юм аа. Уг нь тэр ажлаа үргэлжлүүлээд хийсэн болвол Монгол шал өөр шүүхтэй, шал өөр боломжтой байх байсан. Би та нарт нэг юм хэлье. Наад хууль шүүхийн байгууллага чинь тэр чигтээ харлуулж болохгүй. Одоо хууль шүүхийн байгууллага устгаснаас тийм ээ. Өнөөдрийн байгаа хууль зүйн яамаа бараг алга болгосон дээр байхгүй да. Энэ нь бол өлзийтэй шүү. Шүүхийн даргаыг үнэхээр хорьсон юм уу? Юу гэж шүүхийн даргаыг хорьж явах юм? Тий, юу гэж хорьж явах юм? Нөлөөлөөгөө.
Би тэрнийг мэдэхгүй тэр хүний одоо нөхөргээд яваад байгаа хүн өөрөө барилга барьдаг, өөрөө тайлбар өгч ирсэн шүү дээ. Тэр олон одоо хүүхдүүд дээр, өнчи ядуу хүүхдүүд дээр байдаг байр нь өөрийнх нь нэр дээр явж идэг ч гэдэг юм. Барилга барьдаг, байр барьдаг, зарагдаагүй байгаа нь өөрийнх нь нэр дээр явж идэг. Тэр хүмүүс гарч ирээд тайлбараа өгөх хэрэгтэй. Би бүр улсын баг хурлын гишүүн болж байхдаа манай ах нар нэг цуглаад би тэгжээсэй. За баг хурлын гишүүн боллоо, ардын хурлын депутат боллоо. Би та нарт юугаар тусалж чадахгүй. Ах дүү нартаа. Та нар боддоо би дээрээ 7 ахтай хүн штэ. Миний ах нараас сайд болсон, миний ах нараас тендер авсан гэж та нар сонссноо. Ер нь тийм юм сонссноо. Одоо та нар хэлдээ тэр 120 хэдэн хүн цуглаж исэн гэж штэ. Тэднэр дотроос тийм юм гарсан гэж сонссноо. Тэрнийг авчираа сайд болгоод, тэрнийг авчираад элчин болгож, тэрнийг авчираад төрийн өмчийн аж ахуй нэгжийн дарга болгож гэж сонссноо. Би хэлдэг. Миний нөлөөгөөр та нарт ямар нэгэн одоо тийм давуу байдал үүсч болохгүй. Энэ бол миний ээжийн, миний аавын ерөөсөө надад сургасан юм сургамжил байхгүй. Энэ сургамж, энэ хүмүүжлээрээ л би явж ирсэн. Та нар бүр бүгдийг хайгаараа, бүх түүхийг эргүүлээрэй. Би бол альч түүхэнд би нэг юм хэлдэг штэ. Би бол түүхийн шүүлтийн өмнө бол нүүр бардам очноо. Би тэгж л ажилласан гэж. За тэр зургийн тухай өчигдөр би бүр нэг телевизэд бүтэн цагийн ярилцлага өгсөн. Одоо ойрын үед гарна тэрнээс та нар бүгдийг харж байна. За харин та нар дээр би зүгээр боддгийн та бүхэн тэр одоо 90 хэдэн оноос хойш айгуул их хурлыг улс төрийг сурвалжилж байгаа сурвалжлагч нар энэ дотор байж магадгүй 20 жил ч юм уу те. Та нар бол дөнгөж сонгогдсон их хурлын гишүүний дэргэд Монголын улс төрийг өстө нэгт мэддэг улсууд байхгүй юу? Та нар дөнгөж их хурл сонгогдоод хүрээд ирэхэд тэдний ярьж байгаа юмыг хараад зарим нь инээд хүрж байгаа шүү дээ. Яг өнөөдрийн гарч ирээд хийж байгаа тэр мэдгдлүүдийг хараад та нар энэ бишгээ зарим нь микрофон аваад явдаг шүү дээ. Би сэтгүүлчдийн нэг юмар үнэхээр бахархсан. Нэг нөхөр гарч ирээд нэг баахан тийм өөрийнхөө юмыг яриад та нараас цацуулах гэж шүү дээ. Тэгэд манай сэтгүүлчид бүгд ирээд өмнө байсан микрофоноо нэг нэгээр нь түүж аваад явсан шүү дээ. Энэ бол та нарын засаглал байхгүй юу? А одоо бол хууль тогтоохоо гартаа авлаа, гүйцэтгэхээ авлаа, шүүхээ авлаа, дараа нь та нарыг авах гэж явна. Та нарыг авсны дараа Монголыг авах гэж явна. Би танарт ганцхан юм хэлье. Энэ ардчил гэдээ яриад байгаа улсууд нэг тийм мундаг учраас яриад байгаа юм биш. Энэ ардчил гэдэг бол Монголын бие даах байдлыг хадгалах арга байхгүй юу? Түүнээс биш Монгол дуртайдаа нэг ардчил руу орсон юм биш шүү дээ. Энэ эрх чөлөө гэдэг чинь Монголын тусгаар тогтнолыг хадгалах арга байхгүй юу? Тэгэхээр энд аюул учрлаа гэж хүмүүс яриад байна. Яг эннийхээ утгыг гаргаж магадгүй хэлж чадахгүй байгаа учраас одоо ойлгогдохгүй байж магадгүй л гэж бодож байна. За ингээд ирсэн явдалд их баярлалаа. Тусдаа яг телевизээр юм асуумаар байвал асуугаарай. За. Буруу тий. Буруу шүү дээ. Гөө үндэсний аюулгүй байдлын хуулиас дэш тавхгүй, хуулиас дэш тавна гэж байхгүй шүү дээ. Гэхдээ өнөөдрийн нэг аюул байна шүү дээ. Хууль оруулж шүү дээ. Нөгөө шүүхийн хууль, авилгалын хууль, прокурорын хуулинд нэмэлт оруулах гэж хууль оруулж байгаа нь аюултай байхгүй. Түүнээс биш хууль шүүхийг шудраг болгоё гэж зөвлөмж гаргаж байгаа бол энэ аюултай биш шүү дээ. Тий. Одоо хууль шүүхийн байгууллагын удирдлагатай хариуцлага тооцъё гэж зөвлөмж гаргаж байгаа бол энэ аюултай биш шүү дээ. А хуулинд өөрчлөлт оруулж байгаа нь аюултай байхгүй. За их баярлалаа.